Блогийг хоёулаа Facebook дээр тавья. Тэгээд одоо алц. Муул. Миний хоолой гүнж биш ч гэсэн би дотроо ямар бяцхан гүнж байгааг та нар миний эхлэлийн видеоноос харж болно. Ингээд надтай хамт миний бичлэгтэй хамт байгаарай. Баярлалаа. Ингэж зүгээр наадахаараа яагач reel хийгээч би ингээд Facebook дээр нөгөө үзэгчдэд зориулаад би ингээд аймар уйлж уйлээ. Надад хэн ч коммент бичдэггүй гэсэн надаас асууж хайр таадаг юм шээсэн биш үү. Хөөе, тэгэхдээ ашгүй. Анхны коммент чи би бол. Тэгэхдээ өмнө ч гэсэн найз нь аймар хөөрхөн бичдэг байсан байгаа тээ. Чи бичдэг байсан. Би бүр чи юм байна би бүр би харуулсан штэ сая. Хай май гэх аймар хөөрхөн хоёр найздаа баяр гэж аз жаргал хүссэн юм бичсэн байгаа тээ. Хайрсан ба би бүр ингээ бид хоёрыг урмыг гэрэлтэй барлуулж чадах ч хүмүүс ядаж баяр хүргэе бич болно шүү дээ. Байдгүй. Хөөе. Хөөе, хүн чамаас л болсон байна. Надаас болсон. За манайхаа sorry ёстой уучлаарай. Та нар ингээ коммент над дээр бичдэг байсан юм шиг байна. Миний блог дээр ийм юм боллоо. Сая энийг би хөрхөж яваасаа би ингээ хандаад хэлдэг байхгүй надад ингээд миний ингээ YouTube ингээ суваг дээр нэг ч хүн коммент бичдэггүй. Би ингээ аймар гунигтай байдаг байдаг. Айгүй хэцүү байдаг гэж ярьсан. Тэгсэн чинь би бүр шок. Хайр даадгүй хулгайч би байсан. Би бүр шок. Одоо би ингээд юу орох влогнуудаа ингээд хөрх ярилцсан байгаа байхгүй юу? Ингээ одоо удахгүй орон заяа миний влогнд. Тэгээд тэгсэн чинь ийм юм байна. Одоо энэ хараа би ингээд нэг влог бичлэг рүүгээ орлоо. Тэгэхэд миний нөгөө нэг ингээд влогнууд дээр нэг ч нөгөө нэг коммент байдаг байхгүй юу? Юу энэ коммент би бүр энийг бүр комментийг хаачихсан байвал яг уу. А энэ угаасаа орох болоогүй юм биш үү? За орцсон ингээ влог руу оръё л доо. Одоо энэ Лотой World байгаа байхгүй юу? А биш энэ чинь сая янзалцсан. А тэгвэл энэ рүү оръё заяа. А энэ орцсон влог штэ. Кореа влог 4 гээд. Тэгээд тэгсэн чинь энэ дээр ингээ нэг ч коммент байдаг байхгүй юу ингээд. Нэг ч коммент байхгүй. Тэгээд би ингээ аймар ингээ гунигтай байдаг байхгүй юу? Тэгээд тэгсэн чинь ингээ коммент нь он байгаа ч гэсэн те. Дараагийн хүмүүс нь ч гэсэн анхаараад байхгүй те. Коммент нь он байгаа ч гэсэн те. Ордгийн ингэж орж янзалдаг юм биш үү за. Тэг коммент руугаа орж байгаа заяа. Энэ comment moderation гэнэ. Энэ нь ингээ hold on болсон байгаа байхгүй юу? Ууш hold all гэж байгаа байхгүй юу? Энэ болсон юм байна. Энийг none болгох хэрэгтэй юм биш үү заяа. Тэгээ ингэж иж коммент нь ингээд харагддаг. Давхар ирдэг, үлддэг юм байна над дээр. Энийг нь болохоор би бүгднийг нь ингээд байхгүй болгоцсон. Бүгдийг ингээд hold all болгоцсон чинь нэг ч коммент гаргадаггүй харагддаггүй юм биш үү заяа. Дурак дурак гэдэг жаргал дахгүй зовлон би байсан биш үү манайхан. За хаста уучлаарай. Та нарт би гомдлоод байсан чинь үгүй юм биш үү. За энэний өмнө нэг коммент нэг влог орон зай бид тэрийг алижээ эдит оруулсан. Тэн дээр би ингэ ярьдаг байхгүй. Над дээр намайг хараагаач болтгоо нэг коммент бичээд штэ манайхан. Харилцан үгээ аваатай байл дээ. Юу ч хамаагүй нэг юм бичээч дээ нэг тийм ямар ч хамаагүй нэг юм асуултаа надаас би хариулъя гэж би тэгдэг байхгүй юу. Тэгсэн чинь би угаасаа өөрөө коммент ингээд харагдахаар коммент нь нээлттэй ч гэсэндээ би өөрөө тэр ингээ алга болгоцсон юм биш үү манайхаа. Sorry, ста миний буруу шүү за. Хандаа надад зааж өглөө сая. Би тэр ухаж байгаа бүр гайхаад. Хандаад би хандаад ингээ атаархдаг чи ямар олон комменттэй ямар олон хүн байдгийг. Тэгсэн чинь минийх нэг чанд коммент алга алга. Би бүр ингээ байжсан чи миний буруу биш үү манайхаа. Уучлаарай. Хамгийн аймар нь штэ надад тэгж байгаа хгүй. Надад коммент байхгүй би бүр шок. Би бичдэг штэ надад хоёр доор коммент бичдэг штэ гэсэн чинь чи хүртэл бичдэггүй гэнэ. Би тэгээс харууллаа. Хоёр найздаа аз жаргал хүсье гэсэн байна. Хай гэсэн байна. Зүрх явуулсан байна. Тэ? Мэдэхгүй. Тэгсэн чинь нөгөөт нь надад байхгүй. Өөрөөс нь л болсон биш. Тэр одоо хөөрхий минь чиний өмнөх оруулсан бичлэгийг чи хүмүүс үзээд Зөндөө бичсэн юм байна л би юм бичдэг яагаад харддаг юм бол гэж бодох юм биш тийм ээ минь. Тэрийг хамгийн их чи бүр тэрийг төвөж оруулчмаар юм биш үү тэр бичлэг. Одоо энэ нь орж шүү дээ. Энэ миний YouTube суваг эхлэхэд анханасаа л юм байсан заяа. Миний ингээд юу Дуфи Дафи влог нэг гэж байгаа байхгүй бүр энэ чинь нэг 4 жилийн өмнө оруулсан хамгийн анхны бичлэг байгаа байхгүй юу. Энэ дээр нэг тийм 6 коммент байна. За энийг харъя. Тэгсэн чинь энэ дээр болохоор яасан их сэтгэлтэй бэрвэ мэрвэ гэл зүрх мөрөх гэл ийм айгу хөөр хөөх юм коммент байдаг байхгүй юу. Энээс өөр надад нэг коммент байхгүй. 4 жилийн өмнө би надад 6 коммент байгаа. Тэрнээс надад нэг коммент байдаг байхгүй юу. Энэ хэн ийм ягаан iPhone 17 аваад хэн улбар ширийг авдаг юм? Ягаан iPhone гарсан юм уу? Наа чи уулга биш юм уу? Энэ мө гүлэг ингээд Гүлэг. Үш limited edition edition гэж юм байх уу? Захиалгаар солино молино гэсэн юм байх уу? Йоо Аа, тийм байсан бол авах юмсан. Үнэтэй авах уу? За, тийм ээ. Мөнгөндөө горож нэг утас авсан чинь нөгөөх нь өнгөө сонгоод дахиад мөнгө гэвэл хайрын юм бол. Би шүд шүд муу. За өстө уучлаарай. Өнгө ийм өнгөтэй утас бол хэд мянган доллар. Муу л гэнтэй. Йоо, за одоо би юмаа янзлаа. Бай. Гяс бүх коммент янзлах бай бай манайх. Намайг түмтэй уучлаарай. Аа, мөхөс би үгүй л да. Би тэр нөгөө бичлэгэн дээр нөгөө нэг яадаг байхгүй. Нөгөө влог устгасан шүү дээ. Тэрэн дээр би бүр ингээ уйлж чаддаггүй. Яах аймар хачин болсон. Би болдгоо. Би болдгоо, болдгоо. Миний л буруу. Би тэр нөгөө шивнэж яриад байгаа. Манай нөгөө үл унтаж байгаа шүү за. Тэгээ чарлаа дотроо би. Тэгээ бас үүлэнгийн хажуудаас ингээд сууж нэгт чинь дэндүү тансаглал. Тийм, ингээд тансаглал. Анх манай хүн чинь те 9 хоногтой дээр би ирж байгаа байхгүй юу. Тэгсэн чинь ингээл үл унтлаа гэж бүгд ингээл бараг л өлмөө дээрээ явбал бүгд ингээл гэтэл заяа яг ийм эстэй. Тэгэл би ч нөгөө нэг гэнэт гэнэт ингээл чангаж байгаа ээж гэл. Бүгд бараг гачиж би. Өө ба ба бөөнд ингээл том том хараал. Уучлаарай. Би бүр өөр тийм гимш. Одоо тэгсэн чинь одоо ёо. бид тэр хажууд нь бараг 2 цаг хов яриад явах манай хүн унтчихлаа байгаа байхгүй. Хажууд нь сая энэ чанга хөгжим дуугархлаа. Газ ингэсэн чинь манай хүн унтчихлаа байгаа байхгүй. Ийм гоё болцсон. Сургалталтай. Хүмүүжлийг өлгийн төгөөс нь олгож штэ. Сургалтчид сар чүрэг байх хүүхдэд яагаад хүмүүжил сургалт мургалтаар орох вэ? Зүгээр штэ, хүн болох биш хүн болох багасаа хүлэг болох нуунаас. Чи Одоо миний охин болсон. Одоо хоолоо хий. Тэр хөршнөөс мах гаргацсан. Ээж нь энэ завгүй байна. Ээж нь энд гам ам хийгээ завгүй тэнхрэх хэрэгтэй байна. Коммент янзлаа гэсэн. Тийм. Энэ их чинь коммент янзлаа зав аав чинь тийм зураг зурж байна. Одоо ингэж чамаас завтай юм таалах. Зураг зурж байгаа Тийм, зураг зурж байгаа. Оо. Чи бид хоёрын ажил бодвол ажилтай юм уу? Ажлаасаа орж ирэл зураг мураг охиноос л эхлүүлээ зураг мургаа зураал. Тэр чи бид нар яаж? Би завгүй хий штэ. Юу хийгээд? Чиний комментийг бол. Бас тийм ээ. Яа. За. Би нөгөө нэг нүүрэндээ гоё юм түрхсэн маань харагдаж байна. Нүүр маань арай ингээд гялалзаж байна. Гэрэл авч. Нүд гялбат. Йоо, би нүүс гоё. Хөөе, зарим хүүхдүүд ингээд юугаа уруулаа газар хөөрхөн харагддаг. Би яг нэг тийм өлсөж өгч байгаа юм шиг л харагдаж байна. Хөш нөгөө нэг хөршнөө холбоод нөгөө reel байсан штэ. За. Брин брин гэдэг үү. Тийм. Чи хөлөндөө гоё хөш. Тэгсэн дандаа гоё гоё хүүхнүүд идэгснэ. Яг нэг ангиж ингээд чи бид хоёр ингүүлээ хоёр бүдүүн дэлбэрч өгч байгаа гахайнууд махайнууд гээд бүр гай болно. Торт хараад байгаа юм уу? Мах хараад байгаа юм уу? Кям хараад байгаа юм уу? Чи бид хоёр гайл болно. Лайл болох. Тэгснээс зүгээр нөгөө нэг би нарварам гэд тиймэрхүү л хийжсэн. Нөгөө нэг бүжиг. Бүжгээл хийжсэн. Найз нь юу бүжиг байтгаа би бүжиг яач байхгүй одоо тэгээд саваж чи тэгэхээр ингэ боддоо. Өөртөө хөргөч онгоолоо. Гэж. Ингэж Sweet, sweet body мари ямар ч body байхгүй хоёр хүн body-гаа тэгвэл одоо тэр reel ийн утга учир алдагдана үстэй тэгээ. Харин ч хүнээс илүү body гэж. Мөн бүр дөрөв байна. Хэдэн ч хүүхэд хооллож нүү. Тийм. Манай охин ч мөөмөнд аймар таргалцсан шүү дээ. Газрын ийм л юм байна. 46 кг-тай охин ингээ body мади гэж айгу тэнэг байхгүй. Яг харахад сайхан. Гэтэ тэр чинь ямар ч body гүй. Тэр үе тэгээд бас тэрний оронд хоёлаа хөргөчтэй илүү ойр. Чи бид хоёр амьдрал хөргөчтэй илүү ойр. Хөш чи одоо ингээ 40 кг-тай охин хоёр охины body гэх. Тэр албаар тоглож body гэж байгаа шүү. Тэрнээс хүмүүс body mari гэж юм шүү дээ. Манай солонгосчууд body гэх шүү дээ. Би тэр ингээд дөрвөн охины body. Энэ л дөрвөн охины body гэдэг юм чи. 40-тэй дөрвөн охин. Би бүр төрөхдөө бүр 43 охин байсан чи. Одоо хоёр охин болж байна. Яаж 50-тай нэг охин болж байгаа юм тийм. Тэгэхээр чи минээс body гаа алдчих. Яах вэ, тэгээд нөгөө нэг тэр өлсөж өгч байгаа хүмүүсээр ил юм шиг. Ийм туранхай ийм туранхай өлсөж өгч байгаа хүмүүсээр ил юм шүү. Гээд ёо, өлсөж өглөө. Дэглэм баримаар байдаг. Гэхдээ бие маань гоё яана гэд. Чи бид хоёртой бүр над бид хоёр шинэ байнга манай хөрөгч байнга. Ингэх шаардлагагүй ингэх юм бол. Тэ. Ёо, өлсөж өглөө. Өглөө гэд. Манай хөрсөн чихэрлэг юм тааж алгаа. Алгаа. Би тэгэхдээ чихэрлэг мэдэхгүй болоход би туранхай гэдэг байгаа шүү. Чи бид хоёр онгойлгоод за бүх юм байна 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 байна. Тийм юм шүү. За, энэ дууны утгыг олголоо шүү. Тэгээд юу яа ингээ энэ влогийг хоёул Facebook дээр тавья. Тэгээд одоо алц. Мул. Энэ хоёр бүдээ юу гэд хэл дөрвөн бадыг. Энэ дөрвөн бади байна. 40 охины дөрвөн бади байна. Яах юм дандаа. Жим идчихлээ шүү дээ. Жим идчихлээ шүү дээ. За яг жинхэнэ би жинхэнэ нууж байсан. Энэ ч намайг 80 кг гэж мэдэхгүй байсан чинь. Би бүр жинхэнэ мэдэхгүй гэдэг юм чинь. Би одоо 42 охин 40-тэй нэг охины тал байгаа хэсгийг Уг нэг нярайтай гэж. Нэг нярайтай байгаа хэсгийг би мэдэхгүй байна. Би одоо төрснөөс хойш жинхэнэ үзээгүй. Гэхдээ манай найз аймар турсан, аймар гоё болсон хараач тээ. Цагаарсан би чамаас юм шүү дээ. Би найз нь тэнд Солонгос төр сахлаад байгаа шүү дээ. Аа тийм. Би зүгээр төмөр дотоод цагаараад байгаа юм уу? Миний төмөр гулгаж байна. Би ихтэй бүр энд ирээд харлаад батга матга шаваад одоо харин хүн шиг болоод. Миний энд яг улаа одоо энэ яг улаа. А зүгээр жаргалтай хатсан хатны хазар байсан юм шиг. Тэрнээс л удах юм юу багталтай. Асуудал авалтай. Яа ингэж бодож байхад энэ хөгүүл юм чи ууцсан юм. Энэ чи хөөрхөн хэрэгцэн байна. Тэгээд л нэг 100 газар нь улаагаад байгаа юм. Одоо дараа нэг вайн тавьчихсан тий. Нүгүү шүү. Бодитоороо ийм жаргалтай газар улаан хүүхдүүд байна. Тэр манай хүүхэд нь гараас гараас арайч гараагүй байж гаргацсан. Гараас гаргацсан. Манай хүүхэд одоо бас хоол хэлчихнэ. Ой чи одоо бас юу өөрөө ирээд мөөмөө өгч өөрөө ааваараа өөрөө салхилуулах чинь айгүй амар. Тэгээд байгаа шүү дээ. Чи буудлын дээр шээ. Чи буудал дээр л ядах жаргалтай амьдарч байгаа шүү. Буудалд байсан чи хөө буудлын өрөөг цэвэрлэнэ шүү. Босноо тор орт тэр янз л. Аа яа. Оо за сэрлээ сэрлээ. Сэрлээ гэсэн чи за та бичлэг бичлэг бол одоо шүү амар аа шүү дээ. Сэрэхэд юм газ 0 гарч байгаа. Тэр би амар даа. Хамаг юм хотлоо. Тий. Өө буцаад шүү дээ. За бас миний. Йоо. Ой за яаж вэ? На бичлэг чи би Facebook YouTube дээр тавьчих. Хуваах. Хуваах уу? Юу яа ингээ 5 минут орилж 5 минут одоо энэ 13 минут болсон байгаа байхгүй. Тий. Ингээ тэгээ сүүлийн хэсэг би. Тэгээ үргэлжлэх орё. Хандлагаас. Тий үргэлжлэлийн дараагийнхаа хэсэг. Тэгээ пан А ингэм юм. Би хэлж өнөөдөр тавингуутаа үргэлжлэлийг дараагийнхаа хэсэг тэгэж хүмүүс юм дагаад энэ юу болсон юм болоо гэхэд бүх юм. Йоо, болиг тэр нэг тийм бичлэг тавьж илүү. А нүүр будал чинь алсаас байгаа. Тэр чинь нэг л орсон шүү дээ. Тэрний тэгээд дараа нь орно гэ тэгээд одоо 2 жилийн юм байна мэдрэг. Би бүр хүүхэдтэй болчихлоо. Тийм шүү дээ тэр чинь тийм шүү дээ. Хамтарсан блог хийгээд мөрсөн шүү дээ. Тэгээд чи бүр цаг алга. Одоо хоёул сууж байгаа сайхан нүүр будъя. Үгүй ээ, үгүй буцаж арилгах гэжлээ. Миний бас би өдөө өглөө оройдоо нэг тос түрхэж байгаа нэг юм. Боли. Нүүрээ цэвэрлж байгаа нэг юм. Тэгээ хэзээ замдаа нүүр будах уу гэж. Тэг хэзээ замдаа тэг тэрийг арилгах уу? Йоо. Би бараг будагдах юм биш. Шүү. 3 цагт нүүрээ хүртэн юу чи ингээд хүүхдээ хөл цаана найзаа болохгүй. Оо манай гоё гоё. Гоё байна. Би тэр хэзээ ч бүлэг яаж ингэж чанга оролцсон гэж цоо бодсон. Бодоогүй. Яаж ч тийм дараагийн бичлэг нэг яваад ах юм аа. Юу. Йоо. Амар мэт төрсөн юм уу? Би чамд хэлсэн шүү дээ. Ханийн төрц одоо идэж яваа. Харин нөгөө тэгтээ шингэрч нус аваа. Тийм ээ би тэгээд нусыг аваад. Аа ичигээс ирчихлээ шүү дээ. Оо хөөрхөн. Юу. За ээж нь 0 орчтой шүү дээ. Авахаас За окей. Энэ их ажлаа хийж байгаа. 0 орчтой. Түрүүнээс биш өчнөө юм хийх зав чамтай алцганаа л би юу ч хийж чадсангүй. Яваа суудаг юм. Яа шилжсэн. Наа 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 наа. Сая анаад үрцэн гэсэн хөрхий. Эви миний мод ханиад өртсөн тэгээ одоо ханиад нь эдгэж байгаа. Сая тэрэндээ баахан хамар мэтүү сэрэх гээд янз янз болж байгаад сэрчлээ. Сонсож байна хамар мэтүү хандаа болон унтахтан сорвуулаа л гэсэн чинь бас хамрын бол нянзлаа л байна. Янзлаач яг хамрын цэвэрлээ л. Бараг унтах гэдэг юм. Хөөлөд. Би энд ирэхээр гэ алга болчих. За.